өрөө цайргээд нийт ард түмний нүд амыг хамгичлаа. Захим гээд улсын хурлын гишүүдийн хэлэхэр хөөг нэг 2 минут. Ийм цаг үед Монгол улс өөрөө энэ ковид гэдэг өвчний өмнө өвдөг сохирчхөд энийг барахгүй байж юу ч одоо хэрэггүй олон зүйлд санаа зовдөг юм дээ. Манай 62-ын бүлэг хийх ажил бол маш олон байна шүү дээ. Өнөөдөр ядаж нэг бүх аймга PCR аппаратаар хангачаад хэдэн хүмүүсээ нэг цөөхөн хэдэн хүмүүсээ 2 сая гарах хүмүүсээ нэг вакцинаар хангачаад ийм зүйл ярил одоо хамаалах. Ийм байдалд одоо ийм хачин хачин одоо зүйлүүд хийгээд байгаа бол үнэхээр харамсч байна. Өмнө ч илэрхийлж ирсэн. Цаг минутаа бол яриуйг бол олон зүйл байж байна. За тийм учраас би асуултанд орё. Баг судлын хуралдаан од буйр Нанз дөрж солонгоч хүмүүс орсон. Тэрнээс яагаад Нанз дөрж гасагдаад солонго од буйр хоёр ороод ирвэ? Саяхан одоо цогтоогийн бүрэн эрхийн хугацаа дууссан гэж чичрээд энэ танхимд сүйд болж ирсэн. Тэгэд солонгоч бүрэн эрхийн хугацаа дуусчихад байгаа шүү. Тэгээд энэ солонгыг байлгаж байна. Од буйр өмнөх одоо хурлааны даргалж байгаа цогцсон гэж байна. Тэгээд од буйр одоо саяхан Монгол улсын нэрийг дэлхийд шившиглээд ер нь одоо хийл гэсэн юм хийдэг, хийхгүй юм гэсэн хийдгүү. Тэг ийм дандаа нэгтгэдэг хүмүүсийг оруулж ирж энэ донд судлын хуралдааныг хийлгэж байна. Тэг энийг үгүй улс төрийн цэцгийг одоо нохойд барьдаг мод болгосон байна. Шудраг асуул энэ өрсөлдөөн донд л явагдах хэвээр. А гэтэл одоо энэ хийж байгаа процессүүд чинь энэ өксөрч байгаа тогтоомууд чинь бол шууд улс төрийн зорилготой харагдаж байгаа учраас бид нар хэлэхгүйгээд яах юм бэ? Тэгэхээр энэ ба за дараагийн минут авч. За 1 минут юм чи. Зөвшөнд. Тэгэхээр энэ одоо баг судлын хуралдаанд байгаа хугацаанд дууссан хүн ард түмний өмнө одоо нэнтгтээ улсын хурлын өмнө нэнтгтээ энэ хүмүүсийг оруулж авчирж энэ одоо гар хөлөө болгож ийм шийдвэрийг гаргуулж байна. Үндсэн хуулийн зөвшөөрөл үндсэн хууль зөрчсөн тохиолдолд л маргаан үүсвэр шийдвэрлэж явах хэрэгтэй. Тэгэхээс одоо хууль тогтоох байгууллагад хичээл заадаг одоо танаа энэ хуулийг ингэж өөрчил гэдэг ийм одоо байгууллага бол биш шүү дээ. Юу одоо үндсэн хуулийн дээр хөх тэнгэр. Энэ одоо их хурлын дор их хөрөгч намын дор орчихсон ийм одоо сургуультай нохойнод болцсон ба шүү дээ. Тэгэхээр энэ асуудал дээр бол одоо манай төрчлөгтэй парламент Нямагийн энх бол дараа бас хариулт өгөх ёстой байха. Яагаад ийм хүмүүс нанз дөрж яасан? Яагаад одоо ирээд даргалулж байгаа? Яагаад хугацаанд дууссан солонгыг оруулж авчирж байгаа? Гэх мэтлэн одоо цаашаа яриад байх асуугаад байх зүйл. За Нямагийн энх болдог шүү. Итгэмжлэгсэн төлөөлөгч. За ямт гүшүүн билж байгаа. 16-ны өдөр дунд суудлыг зарласаа. Өглөө 9:30-аас эхэлнэ гэсэн. Бид нар оцсоо. Маргаан өвсгөгч талууд за хурлаас би итгэмжлэгдсэн төлөөлөгч гээд өсөгчд бид танхимдаа ороод суусан зин гишүүд орж ирээгүй байж байгаа нарийн бичгийн дарга нь орж ирээд нэг гишүүн бүрэлдэхүүнээсээ татгалцсан учраас хуралдаан хойшлоо. Цагийг жич зарлана гэсэн. За бид тодруулсан. Би хурлын итгэмжлэгдсэн төлөөлөгчөөд за нөгөө маргаан гаргасан хүмүүс ямар бүрэлдэхүүнтэй байж байгаа хэн гэдэг гишүүн татгалзаад энэ хурлыг ингээ хойшлуулчихваа цаг хугацааны энд хувьд чинь яаралтай хэлцэхгүй бол энэ сонгуульд өгсөн үед нийгэм хүлээж байгаа энэ асуудал ингэж орхиж болохгүй гэж тодруулж асуусан. Гэрэм бичгийн дарга нь яваад эргэж орж ирээд бүрэлдэхүүн өөрчлөлт авсан учраас хэн татгалцсан одоогөндөө хэлэх боломжгүй байна гэж хэлээ. Цагийг чиц зарлана гэсэн. Ингээ бид нэр тарсан. 3 цагаас дахиад эргээд зарлсан. Очсон. Тэгээд энэ хооронд бол амт амлигдсан 5 гишүүнээс Нанз дөрж гишүүн өөрөө татгалзаад тэгээд цэц тэндээ ярьж хийдэд Эрдэнэ булган гишүүнийг оруулаад ингээд 5 хүний бүрэлдэхүүнтэй энэ хурл явсаа. Ер нь бол сая зүр гишүүн асуугаад яагаад энэ хүмүүс оров гэдэг. Энийг бол бид нар хариулж мэдэхгүй шүү дээ. Цэц өөрөө ямар хуралдаанд айлс бүрэлдэхүүнээ оруулахаа гэдгээ дотроо ярьж байгаа дараа нь шийдвэр гаргаж шийддэг юм асуудал юм билээ. Бидний зүгээс дунд судлын хуралдаанд тэрийг оруулаарай гэж хэлсэн зааварлсан тийм зүйл огт байхгүй хуулиараа ч угаасаа болохгүй. Тийм учраас энэ хэрв одоо
нэгэн болцоо байдаг бол цэцгийн гишүүдээс яагаад энэ Оросын эсвэл даргаас юм уу эсвэл хурлаас бүрэлдэхүүнээс нь ийм бүрэлдэхүүнтэй хурлаа гэдгийг асуух шаардлагатай ийм асуулт байна. Нэмагийн хөл төшөнг үзэж байна. Тэгээ асуулт буруу хаягаар тавигдаад байна уу гэдгийг хэллээ. Ер нь зүгээр хувцаанд дуусах тусаагүй асуудлыг бол улсын хурлаар шийдвэр гараад хугацаанд дуусаад дараагийн хүн төмлөгтчүүл тэр үнийг хугацаанд дуусан гэж үзэж цогтой гүшүүн ч гэсэн сая чөлөөлөгдөх хүртлээ энэ хооронд бас ер нь урд нь ингээд иймэрхүү нөхцөлд байсан гишүүд яг улсын хурлын шийдвэр гарч аль биесээр чөлөөлөгдөлтөө цэцгийн хурлаанд оролцоод дүгнэлт гаргаад явж ирсэн ийм жишүүд байгаа. Тэгээ би тэргээрэл явж ирсэн болов гэж бодож байна. Солон гишүүний хувьд бол улсын хурлаас энэ үнийг цэцгийн гишүүнээс чөлөөлсөх гэсэн шийдвэр гараагүй байгаа учраас эргэжтэй гэж үзээд цэц гишүүнээ оруулсан гэж ойлгож байна. За хууль зүйн байнгаар асуултанд хариулна. Өнцг шүний дуудараа. За, өнцгт шүү асуултанд оруулъя. Сонсон сонс. Захмаар орлооч. Тоса нэг минут асуусан. Тэр цэцгийн процесстой асуудлыг бол байнгын ороо хариулахгүй шүү дээ. Цэцгийн процесс тэр хугацаа дууссан юу энэ тэр бол шилжих асуудал. Цэцгийн гишүүний бүрэн эгч хуулинд байгаа шүү дээ. Цэцгийн шинэ томилсон гишүүн тангараар өгсөн өмнөх гишүүний бүрэн эгч дуусгар болно гэдэг. Өөр юм асуулт байсан. Сая бис ч өдөрсөн. Өчөгч. Асуулт үг хэлэх